яг тоглолт эхлэхээс өмнө сарын өмнөөс бэлтгэл хийдэг шүү дээ. Тэгээд сарын өмнөөс бэлтгэл хийгээл яг 7 хоногийн тоглолт эхлэхээс 7 хоногийн өмнө бүх бэлтгэлээ дуусгаал гадуур нөгөө хөөцөлдөх ажлууд байдаг тийм реклам сурчлагаа. Эхлэл төгсгөл маш чухал байдаг шүү дээ тоглолтод тийм ээ. За яг олон жил олон концерт тоглосон гэж яриад байгаа боловч яг концерт тоглох гэж цаг төхөөд тайз руу гарахын өмнө баг зэргийн сандрал ер нь байнга байдаг шүү дээ. Энэ уран бүтээл шүү дээ. Ер нь тоглолт хөгжимч дууч одоолтол байдаг л ах. Амьд хүн л юм чинь. Харигнэсэн үзэгчтэйгээ уулзсандаа хүн бол тоглолтдаг бах. Би ч гэсэн тоглолтч л байлаа. Гэхдээ муу ярилсан ч юм уу яг тог тасарчвал яана гэж би яг тоглолтын үн бодож ирсэн. Тог тасарчихгүй гэдгийг би бол дахиад тэгтээ саяны best концертын дээр миний хувьд бодоагүй. Би тийм юмыг одоо бодож өөрийгөө шалгаад яах гэж бодож ирсэн. Харин эхний өдрийн тоглолт 10 минут хэрэгтэй тасарсан. Мэдээж яг нэг урд урдны тоглолтын дээр тийм тог тасаж байгааг болохоор сандарсан л та. За ястаа яах юм бэ л гэсэн нэг хэсэгтээ балмагдсан чаар бүр зэрэтэл мэн юу? Сандрах хөв шарин бүр зэрэтэлмээр харин биднийг өөрснөө аваа явцсан. Ягаад гэвэл дуу дуулаад бүр тэнд чинь бүр зэрэтэл тэр чигээрээ босч жажиголко асаах нь асаагаад гэрэлдээ нөгөө жажиголкныхаа гэрэл мэрлийг асаагаад оцсныхаа гэрэл мэрлийг асаагаад ингээд бүр дуулаад өөрснөө ингэж найгаж майгаад ингээд дуулахаар нэг хэсэг би шоконд орсон нэрэ. Айгуу гоё ясна л да. Бүгдээрээ гар утсаа асаагаад тийм ээ. Камера асаагаад зэрэтэл тэр чигээрээ ингээд асаагаад бас юм гэхээр бас ихгүй харагч дээ. Тэгээ бүгдээрээ ямар ч хөгжимгүй байхад бүгдээрээ ордын дог дуулаад бидээг дэмжиж байжсан. Тайзан дээр бид нар бас сандарчлаа лээ. Тог ирэхгүй удаа тавил яана гэж би дотор бодчлаа лээ. Шокнороо тэ гинт юу хэлэл гэж бодоол банзан гитар нэг шүрж яваад цог дуулдаг юм уу гэснэ. Тэгэл удалгүй тог ирсэн л тээ. Тоггүй ч гэсэн тэнд тог байсан шүү дээ. Яагаад гэвэл бүх зэрэгтэл маань зожиголка асаагаад утсаа гэрлийн асаах нь асаагаад 3000 хүний ямар ч байсан нэг 2200-300 зэрэг ингээд утсаа гаргаад ингээд барьсан тэр гайхамшигтай талдар дүүрэн ингээд чийдэн цацаа хийсэн юм шиг тийм байдал үүсээ. Дээрээс нь өөр өөрсдөө уухалан дагаж манай хурд хамтлагийн чимээг өргөлт орл Монголтойгоо адилхан тэгээ цэгийн бодол эх орон гээд гой гой дуунуудыг ингээд хоёр талаасаа давлгаалan ингэж дуулж исэн энэ мөч бол үнэхээр манай тог гаргадаг үйлдэмөр байна. Бидэнд бас сюрприз байсан болов гэсэн бодол төрсөн шүү дээ. Хаяа юм байвал гой болчих гэж. Тэгтээ тог дасгараа гэж бодохгүй байл. Дэндүү их хүмүүс бид нарт их хайртай болсон байна. Дэндүү их хүрээлэлтэй болсон байна. Тесрэлт дуудаа тийм сүулдэ тесрээд дэлбрээд ирэхээр бүгд тарж өгдөгөө тийм ээ. Түүхэнд би үлдэхгүй сүлдэхгүй гэдэг үгийг л би хэлмээр санагдж. Би дуул ягаас юу ч хийхэд чадахгүй байна маа тэгэл. Том цөмийн энергийн хөдөлгөр ч юм уу тийм асаад тэр их хугацааны 2 цагийн хугацаанд асаад унтарч байгаа юм шиг. Бид нар улсад ажилгүй хүмүүс шүү дээ. Манай хувьд хамтлаг бол Монгол рок хамтлаг. Би ч ихсэн тэгэл надтай зүгэглэл усаад ирсэн. Гэхдээ муу ярилсан ч юм уу яг тог тасарчвал яана гэж би яг тоглолтын үн бодож ирсэн. Хайртай зэрэгтэл бид бүхэнд хайраа илгээсний үндсэндээ хурд оршин тогтнож байгаа шүү дээ. Зэрэгтлийн дунд бөмбөр зоож тоглоё гэдэг санаа яг би анх сэтсэн. Хамтлагтай хэлсэн. Би өөрөө бөмбөрч учраас дандаа арын игнэн, арын фронтын одоо хүн шүү дээ. Тэгэл манай хатган баяр наа ямаа цагаад нар чингээл дандаа тэр ордуур тоглоо яваад идэг. Хурд хамтлаг олон тоглолтууд дээр хөгжмийн намруудыг үзүүлдэг. Ер нь ихэнх тоглолтууд дээр үзүүлдэг. Тэгэхээр бөмбөрийг ингээд хоёр хөлөөр ингээд олонгууд тэгээд хүмүүс их кайф авдаг. Тэр саяны концертэнд гарч ихтэл тэр манай бөмбөрчин
хотлын бөмбөр дээр тоглож гүй юу яаж гал гүүнгүүтээ ортлын бөмбөр дээр очиад зэрэглэнүүд зооцсон байсан бөмбөр дээр очиад тоглонгоо тэр хитэн талаас ингээд бүчээл авч байгаа. Тэгэхээр хамгаалтынх нь аргагүй л нэг хийж тийш ингээд тараагаал яаж байгаа юм. Бүгд босч ирээд ингээд шаваад миний бөмбөрлөө ингээд ойртоод бүгд ингээд хараад намайг ингээд яаж тоглож ийн гэдгийг харж ирсэн. Энэ бүхэн бол надад маш их би өөртөө тэг бахархмаар хурдтай барах маш их сайхан сэтгэл төрж үзэгчд бэнүүдтэй хурд хамтлагийн дуунууд тэг рок дуунууд гэдэг чинь ингэж их энерги зарцуулж ингэж их ирч хүчтэй ингэж тоглодгийн шиг гэдгийг л би үзэгч бэнүүдтэй тухай үедээ харуулсан. Ер нь хүний өмнө л тоглолт концерт гэж зарлал тоглож байгаа бол амьд байх хэрэгтэй. Энэ үндэмжийг бие монголчуудын ер нь мэдхгүй гэж би хэлж чадахгүй. Мэдэрдэг хүн маш олон болж байна. Одоо хүмүүс ам барьж ийн гэдэг үгний утга учир энэ мэддэг боллоо. Одоо эн чин бүх юм улс өөрснөө хөгжиж ийн гаднаас маш их соёлын олон юм орж ирж ийн. Тэгэд энэ болгоныг бол ингээ хараад байхад бол түүхэнд би үлдэхгүй эсвэл үлдэхгүй гэдэг үгийг л би хэлмээр санагч. Монголын одоо юм рок хамтлаг гэхээр гадныхан их сонирхно. Сонсчод нэг нэг тийм нэг цаанаал нэг тийм аялгуулаг сонсоод баймаар дахиад шимтээ сонсоод баймаар тийм нэг аялгуулаг байна гэдэг. Энэ ертөнцийн хурд юм болоо да. Бид нар улсад ажилгүй хүмүүс шүү дээ. Албы ёсны улсад ажилгүй хурд хамтлаг зөвхөн хөгжим тоглож тэрүүгээр өнөөдрийг хүртэл амьдарч байна. Бид бүхнийг ингээд амьдраад явхад хайртай зэрэгтэл бид бүхэнд хайраа илгээсний үндсэн дээр хурд оршин тогтнож байгаа шүү дээ. Тэр үнхэлтэй зоолгоо төрсөн байр гэж надад гэсэн тэр. Тэгсэн чинь тэгэхэд одоо хаалаа зангирч ийлээ шүү дээ. Хурд хамтлагийн дуунууд тий рок дуунууд гэдэг чинь цаанаал нэг тийм аялгуулаг сонсоод баймаар дахиад шимтээ сонсоод баймаар тийм аялгуулаг байна гэдэг. Тэр бүрэ чанарын маш өндөр тийм ялгаа байгаад байна гэх юм аа. Бид нар дуулах гэж л энэ тал нутагтл заяагдаж энэ сайхан Монгол эх орондоо ирсэн юм байна. Би хүртэл дуулж явах хүртэл сэтгэл бүс улам бүр гоёлдох. Ерөнхийдөө шин уран бүтээл гэдэг дээр бол ер нь шин дуунууд ер нь байна. Одоо энэ компьютертаа нэлээ алан дарууд байна. Хүмүүсийн сонсоогүй дуунууд байна. Энэ дуунуудаа урчлаад ерөнхийдөө миний бодлоор энэ онд нэлээ дүрсчүүлж клип хийх болов гэж бодож байна тийм ээ. Шинэ бүтээлүүд хурд хамтлагийн хувьд бол маш их хийсэн байгаа. Ер нь сардаа бол хоёр дуу бол шинээр бол ер нь төрж идэг. Маш их цахиалгын дуунууд маш их орж ирдэг. Дараагийн тоглолтыг бид хөн бас нэг шинэ уран бүтээл хийя. Ер нь одоо шинээр амьсгалнаа. Бид бүхэн ч гэсэн одоо дараагийнхаа энэ 17 18 жилиг ингээд шүдлээ. Best of концертороо бас бид ийм юм хийжээ гэд нэг тайлангаа тавьчлаа. Тэгээд үнэхээр саяныхаа энэ Best of хурд гэсэн тоглолтороо бол бид бүхэн бас нэг өнгөрсөн 10 жилийн 10 жилийн тэрний хүртэл 7 жилийнхаа нийлээд 17 жил 18 жилийнхэн тайланг тавила. Одоо бол яг өнөөдөр монголчууд маань юу хүсэж байна? Амьд хөгжим дотроос ямар стилийн дуу юуны тухай дуулахыг хүсэж байна?
гэдгийг бол ер нь бид нар бүхэн олоод мэдэрсэн байгаа. Тэгээ гарах дуунууд бол үнэхээр бас гайхалтай сайхан гоё дуунууд гарна. Тэгээ мэдээж хурд бол зүгээр зогсохгүй, ер нь зүгээр байдгүй. Хизээш амарч үзээгүй л хамтлаг шүү дээ. Тоглолт ямархуу болсон бэ? Ямархуу одоо их өргөн цар хүрээтэй байсан бэ гэдгийг бол ирж үзсэн үзэгчд маань бол мэдсэн байхаа. Аялгуулаг дуугаараа хамт нэг 3 цагийг хамттай байж өнгөрүүлсэн Best of Hurt бол яалтчгүй одоо Монгол тоглохдох хөстэй байсан. Ийм концерт байсан. Тэгээд үнэхээр хүрэлцэн ирсэн бүх үзэгч олон түмэндээ маш их баярлалаа. Цаашдаа та бүхэнд маш их олон сайхан уран бүтээлүүд хийх болно. Маш их олон сайхан тоглолтууд, концертууд тавих болно. Монголын одоо хурдыг сонсдог сэрэтэл фэнүүд байдаг учраас л хурд өнөөдөр аж жаргалтай явж байна. Бид бүхнийг ингээд энэ тоглолтоо хийгээсэй гэж дэмждэг учраас бид бүхний дараа дараагийн уран бүтээл гаргахад ийм сэтгэлийн гоё дэмжлэг болж өгдөг юм аа. Тэгээд бид бүхэнтэй үеийн үед өнгөрсөн 18 жилийн хугацаанд хамтарж ажиллаж бид бүхнийг дэмжиж ирсэн бүх байгууллага, найз нөхдүүдтэй баярлалаа гэдгээ бас хэлмээр байна. Хурдтайгаа жоохон нас, жоохон дээшлээ шүү дахиад бүгдээр баярлалаа.